Нэмэлт нэг минутаа бас авчиа гэж бодож байна. За, хуулийн төсөлтөө танилцлаа. Монгол руу орох одоо гацж байгаа энэ бүгд ус ачаа тээврийн асуудлыг зохицуулах, шийдвэрлэх, за ковидтой тэмцэхэд эрүүл мэндийн даатгалынгаас зарцуулах асуудлыг зохицуулах хугацаа сунгасан юм гурван агуулгатай хууль байна. За, энд хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь энэ ер нь цаг тахал гамшиг үеийн менежментийн асуудлыг бүгдээрээ эргэн харч үзэхгүй болохгүй нэ гэсэн энэ дүгнэлт төрөө тань л да. Ер нь бол энэ цаг тахал гамшиг үеийн менежментийг одоо улс төрийн албан хаагчид сонгуул албан тушаалтнууд хийж хариуцдаг энэ манай улсын энэ тогтолцоо ер нь зөв буруу юу гэдгийг бас хэрэгжих үзэх хэрэгтэй юм шиг байна. Яагаад гэвэл энэ улс төрийн албан тушаалтнууд шийдвэр гаргахтаа одоо хин гэдгээсээ үл хамааран ямар ч нөхцөл бусдад таалагдах юм шийдвэр гаргах хил эрмэлзэлтэй эрмэлзэлтэй. Нөгөөдөөр энэ Facebook, Twitter гээд энэ нийгмийн сүлжээндээс одоо хөтлөгдөж шийдвэр гаргах, шийдвэрээсээ эргэж буцах одоо ийм зүйлүүд их олонтаа гарч байгаа. Ийм учраас харин одоо гамшиг эрслийн тархуу судлалын хүмүүс, энэ мэржлийн хүмүүсийнхаа судалгаа практик үндэслэж энэ эрслийг одоо удирддаг энд тогтцоороо гаргах зүйтэй байхаа гэсэн юм бодолтой байна. За, ер нь бол энэ цааштай гамшиг үеийнхаа нөхцөл байдлын шийдвэрүүдийг сайжруулах хэрэгмж авах ёстой. Сая гишүүд бас нэлээд хэдэн гишүүд бас ирэлтэй. Энэ гамшигаас хамгаалах хууль гэж манай улсад бий. Энэ хуулиар л одоо өнөөгийн нөхцөл байдлыг зохицуулж байгаа учиртай. Гэтэл энэ ковид энэ халдварт нөхцөлт одоо өвчний үед бол энэ нийгмийн харилцааг зохицуулах чадваргүй энэ хуульд чадваргүй байсан учраас ковидын хууль гэж нэрлэдэг энэ хуулийг бид нар батлаад одоо яваад байгаа. За, энэ бол нь ер нь цааштай бол энэ ковидын хуулийг нь богино хугацаанд дуусгаад хийжсэн энэ хууль манай улсаас өнөөгийн нөхцөл байдлаа одоо үнэхээр шаардлага гарахгүй байна. Ийм учраас энэ цааштай бол гамшаа хамгаалах хуулийг одоо шинжилж энэ чиглэлээр одоо тодорхой харгамж авах ёстой. Энэ чиглэлээр ажиллаж байгаа юу гэдгийг асууя. За, хоёрдугаар энэ хуулийн төсөл дээр нэг юм зүйл байна. Олон улсын ачаа тээврийн асуудлыг зохицуулахар хилийн бомбын онцгой бүрийн эрх захиргаа байгуулах асуудал орж ирсэн байна. За, одоогийн ажиллаж байгаа шүү дээ тэнд одоо гайлн, татварн, за хилийн зэрэгэн гэдэг бүгд төр ажиллаж байгаа. Энэ бүтц дээр заавал шинэ бүтц байгуулж ижил одоо шийдэгдэх асуудал муу юм уу? Ер нь тийм захиргаа байсан байгаагүй хил гайл дээр ажиллаж байгаа энэ албан хаагчид тэр мэдлэг өмсөн тэтэрлэг ажиллаа хийн шүү дээ. Тэгэхээр одоогийнхаа үйл ажиллагааны зохион байгуулалтаа сайжруулад явж болоогүй юм уу? Яагаад яг ямар асуудал үүсээд энэ шинээр энэ ахаад нэг шинэ бүтц гаргаад ирвэ? Ингээд ямар шаардлага байгаа юм бэ гэдгийг асуумаар байна. За, одоо бол нүүрс тээврийн одоо экспортын гол бомтол цагаан тад улаан бүс өвчлөө, бусад одоо бомтууч гэсэн улаан бүс өвчлөө. Энэ хизээ хэвийн голомт иргэн орох вэ? Хэдий хугацаа гэж одоо та бүхэн төлөвлөж одоо тооцоолж байна вэ гэдгийг асууя. За, 2-3 дугаарт энэ нэг зүйл байгаа юм. Энэ ковид тусаад идэгсэн хүмүүсийн эрүүл мэнд сэтгэл зүйг дэмжих талаар юм ямар хэмжээ авах вэ? Эрүүл мэндийн яамнаас. Энэ зарим хүмүүсийн хувьд одоо идэгсэн ч гэсэн вирус салдрын үед өгсөн шиг тэмдгүүд арилгахгүй ингээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр одоо судалгаа шинжилгээнүүд байна уу? Тодорхой төлөвлөж байгаа хэмжээ байна. Одоо 100 мянган хүн ковидын халдвар очиад байгаа учраас энэ бол манай улсын эрүүл мэндийн за 95 эрүүлэндээ сэрэж үеийн хөлт. За, Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Яг та их чухал асуулт асуулаа. За, эхнээсээ бас яг таны хэлээд байгаа шиг юм шинж тэмдэг юунууд бол илэрч байгаа. Энэ дээр биднес бас пост ковид менежмент гэдэг энэ бас нэг тусдаа төлөвлөлт гаргаад бэлтгэл ажлууд хийгдэж байна. Энэ маань ягаад гэхээр хоёр уушгинд хатгаа үүссэн. Энэ маань ковидын бас нэг онцлог нь ирэн их хоруу чанартай уушгины эдэнд фиброз үүсгдэг. Дараа нь бас ялангуяа энэ уушгины суур өвчтэй хүмүүс бол энэ маань нэлээд хүндрэх юм хандлагатай байгаа учраас биднес энэ тал дээр бас ажлыс гарган төлөвлөлтүүдийг хийгээд энэ дараагийн эмчилгээний асуудлуудыг шийдэе явж байгаа. За, одоо